урьдчилгаагүй лизингээр яг одоо худалдан аваарай. Надад хамар цэвэрлэлийн ханад устгарын вирус тэмцэгчийн өвчин амдагчин ба толгой өвдөхгүйн. Харин надад зүгээр эргофиро. Эргофирон нь олон шин чанарыг хостуулан хэд хэдэн эмний үйлчилгээг агуулдаг. Нэг шахмалт вирустэй тэмцэж, өрөвслийг арилгаж, зовруудыг хөнгөлж, дархлаа сайжруулна. Эргофирон ханад томны эсрэг эмчилгээ. Антибиотикууд нь хүний биеийн дэх хорт болон ашигтай бактериудыг хамттан устгадаг. Linux Forte-гийн ашигтай бактериуд нь гидсний хэвийн бактерийг тэнцвэржүүлэхэд тустай. Антибиотик хэрэглэж эхэлсэн эхний өдрөөс л хэрэглээрэй. Linux Forte. Бүгд найрамдах Солонгос улсын Бусан, Тэгүү хотуудын шууд нислэгтэй аялалдаа таныг урьж байна. Аяллаа үн ердөө 2,800,000 төгрөг. Суудлын тоо хязгаартайдууд та яараарай. Таны сонгох аяллаа брэнд Жуулчин компани. Daisy итгэл төгс бүсгүй танд. Хайж байсан хамгийн гоё амтаа Georgia Gold амтд шарсан дахианаас. Чивтэрэ хагаад самт мөн байна те? KFC. Candy цахим мөнгө Монгол банкар зөвшөөрөгдлөө. Бэлгийн карттай худалдаа. Сонгосон барааны үнийн дүнгээс хамаарч 20, 30, 50, 100,000 төгрөгийн бэлгийн картаар таны 2 дахь худалдан авалтыг урамшуулна. Эрдэнэт хэвс. Таны амьдралын 5 тухтай агшин бүрт. Антибиотикууд нь хүний биеийн дэх хорт болон ашигтай бактериудыг хамттан устгадаг. Linux Forte-гийн ашигтай бактериуд нь гидсний хэвийн бактерийг тэнцвэржүүлэхэд тустай. Антибиотик хэрэглэж эхэлсэн эхний өдрөөс л хэрэглээрэй. Linux Forte. Таксинд суухдаа Lend-д. Хэрэглээний төлбөрөө Lend-д. Тооцоо хийхдээ Lend-д. Энэ бол Lend хэтэрч. Та яг одоо Lend-ийн аппликейшн суугаад урамшууллаа аваарай. Lend-мен. Daisy ариун цэврийг хэрэглэн бүхий л өдрийн турш гэрэлтэх эрч хүч, эрх чөлөө бэлгэлнэ. Daisy итгэл төгс бүсгүй танд. Толгойн өвдөлт болон бусад бүх өвдөлтийг намдаана. Citromax өвдөлтгүй амьдрал. Бүх эмийн сангаар. Интернеттэй амьдрал илүү хялбар. Та 4,000, 9,000 төгрөгийн картаар цэнэглээд 3 ГБ, 5 ГБ нэмэлт датаг бэлгэн даваарай. Data Plus, Mobicom. Хүн амьдралынхаа 3/1-ийг ажил дээр өнгөрүүлдэг. Ажлаа хийх зураа өдөрт 4-5 аяга шингэн уудаг. Би өөргөө нөхөхийн тулд өдөр бүр аарцдаг. Би дархлаагаа дэмжиж өдөр бүр аарц уудаг. Би кальцаа нөхөхийн тулд өдөр бүр аарц уудаг. Эрүүл чирэг амьдрахын тулд би зөв хатаасан арцыг өдөр бүр хэрэглэдэг. Өдөр бүр арцаан ууж зөвөр дархлаагаа дэмжиж. Зөв Монгол брэнд. Таны доос сурагч хуучраад нэг л хүчгүй сураад байна уу? Тэгвэл солих цаг байна. Тэгвэл PC Mall танд олон циклон технологиор суурилсан нано технологийн агаар шүүгчтэй тоос сурагчийн цоо шин нэрэн уялах торнадог санал болгож байна. Доос сурагчны шин нэрэн үе торнадо. PC Mall. Индоми бэлэг хоолыг хамгийн хямдар 880 төгрөг 1380 төгрөгөөр сансрын бүх салбараар Цэр ховхолж уушиг цэвэрлэн зөвгийн балтай коплет сахаргүй диакоп ханятнаас хагцсан. Халагаад болоо. Махин бигс хувьцаат компани. Шууд хөөсөөрөө гардаг бактерийн эсрэг саван Bubble. 100% ариутгасан бактеригүй амьд сүм. Дэж.
Дараа төлбөр үйлчилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төлбөр боллоо. Unitel. Ханиад томгийн дэлгэнт өрцөн үед Кагоцэл бидний туслахаар ирлээ. Өвчин их болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стейшнээс бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоцэл. Дараа төлбөр үйлчилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төлбөр боллоо. Unitel. Бүр тарай будааны холимог ширхэг бүрэн шим тижээлтэй. За үзэгч та бүхэнд өрөөмөдийг хүргэе. 2018 оны 11-р сарын 7-ны өдрийн лав гараг. Улсын нийслэл Улаанбаатар хотод маань оройн 18 цаг тэг 2 минут болж ТV телевизийн 1-р сугаар радио FM 103.6 дэлгүүрүүд хамтарч энэ цаг үчид Монгол комментиг орон даяар шууд хүргэх гэж байна. TV's Mongolia пэйжд лайк дарж нэгдээд ороод ирээ үзэгчтэй. За өнөөдөр яригдж байгаа гол асуудлуудыг тэргүүлэгч мэдээллийн веб хуудасууд бичиж нийтэлж байгаагаар та бүдгийн санал оролцоотой ярилцсан. TV's Mongolia пэйж дээр үзэгч таны санал оролцоог бас цензургүй сайхан авч дамжуулна. За лайв үзэж байгаа үзэгчд маань бусдаа шеэр хийгээд түгээгээрээ олон асуудал яригдж байна. За та бүдгийнхаа санс сэтгэлийг авч зөвлөлдөх юм сэдвүүд бас хэд байна. За нийгэм улс төрийн үйл амьдрал бол нэлээд идэвхж хандлагатай болчлоо. Хэд хэдэн анхаарал татсан асуултуудад бас өнөөдөр хариулт өгөгдсөн өдөр болж байна. За Монгол төрийн тэргүүн аль биесээр Монгол Улсын их хурлын даргад энэ парламентыг үндсэн үүргээ гүйцэтгэх чадамжгүй болсон гэдэг үндслэлээр огцруулах зөвшөлдсөх бичгийг хүргүүлсэн үүний хариулт бол өнөөдөр Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газарт хүргэгдсэн байна лээ. За өнөөдөр Монгол Улсын ерөнхий прокурор Улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанд оролцож Улсын хурлын нэр бүхий гишүүний бүрэн эрхийг төдөлзүүлэх асуудлыг ярьлаа. За энэ үеэр бас тодорхой гишүүн прокурорын байгууллагын удирдлага хоёрын хооронд үүсэж байгаа маргаанууд бас олонний анхаарлын төвд орж яригдж байна. За шатхууны нефтийн бүтээгдэхүүний үнийн өсөлтийг эсэргүүцсэн залуучууд төрийн ордныг гороолж байгаа энэ цаг үедээ давхцаад нүцгэн биеэрээ зөрчлийн тухай хуулийн зүйл залтыг эсэргүүцсэн иргэн төв талбайг тойрж гүйж эсэргүүцлээ илэрхийллээ. За 11 сарын 10-д болж байгаа бас нэлээд гадаа цагуурын температур нэлээд хүүтэрсэн байж байгаа энэ үедэр бас эр зэрэг гаргаж байгаа энэ залуу эх оронч хэн байв гэдгийг бас энэ мэдээллийн захим сайтууд нэлээд ирж хайж бичиж байна. Үнэхээр энэ зөрчлийн хууль иргэдийн амьдрал ахуйд нийцтэй, бодиттой, боломжтой, ядгамжгүй ийм хууль журам болж үйлчилж гинүү. Эсвэл бизнес эрхлэгчдийг, аж ахуйн нэгжүүдийг, татвар төлөгч иргэдийг дарамтлсан ийм зүйл байна уу гэдгийг энэ иргэн бол их баримтаар гаргаж ирж тайлбарласан байлээ. Хэд хэдэн тийм сонирхолтой сэтлүүдийг өгсөн байсан. За Монгол дахиад Гиннесийн рекордыг эвдсэн түүхэн ач холбогдолтой өдөр бас өнөөдөр боллоо. Энэ бол бас нүүдэлчин гэдэг энэ нутмыг тээж яваа. Энэ үгүй үлбэрийг авч яваа Монгол зан олны бахархал улсыг сайхан үйл явдлаас өнөөдөр сошиал сайтуудын нүүр хуудсан дээр байршсан ийм зүйлсүүд байгаа. За өнөөдөр юу гэхээр товчгоо тодорхой байхыг хичээж ирмэлзэн. Маргааш өдөр буюу 2018 оны 11-р сарын 8-ны өдөр ТВ-с телевизийн уран бүтээлчд инженер техник спортын хамт олон бүтэн бүрэлдэхүүнээрээ буян тухай спортын ордонд ажиллах гэж байгаа. За учир юу гэвэл бас маргааш их эзэн бог Чингис хааны мэдсэн өдөр. За өвлийн тэргуун сарын шинийн 1-ний өдөр зориулсан үндэсний бүхийн барилдаан буян тухайд спортын ордноос шууд дамжуулагдахаар болсон. За энэ хүрээнд бас манай шууд дамжуулах, шууд нэвтрүүлгийн баг хамт олон өнөөдөр проб хийгээд ажиллаж байгаа. За маргааш нөгөөдөр 4 дахь 5 дахь бүх нийтийн амралтын өдөр болгоо зарлалцсан. Хагас сайн бүтэц сайн гэдэг ингээд 4 хоног үндсэндээ дараалж амрахаар болсон. За боловсролын сайд бас тодорхой үүрэг чиглэл салбарынхантайгаа зөвшөлдсөд үүрэг даалгавар гаргаад ерөнхий боловсролын сургуулийн удирдлагууд хүргүүлсэн. За энэ бол энэ удирдлагын амралтыг 12 дугаар сарын 25-наас 2 дугаар сарын 1-ний өдөр байхаар товолсон. За ингээд өнөөдөр бас нийгэмд олонний анхаарлын төвд орж ирээд байсан нөгөө Вифрон лааны асуудал дээр салбарын сайд тайлбар мэдээлэл хийсэн. За зөрүүлээд импортлогч байгууллага бас өөрсдийнхөө байр суурь тайлбарыг бас сошиалд нэлээд идэвхтэй явуулж байна. За ямар ч байсан учир утгагүй хоёр талдаа ингэж гүжүүдэлж зүтгэхгүй ш ямар ч байсан нэгдсэн нэг байр суурин дээр ирж байгаа юм байна. Эргээд бас энэ асуудлыг авч үзье гэдэг ийм нөхцөл байдал яригдж байгаа гэж байна. За иймэрхүү зүйлсүүд оршилд. За байна. За өрөөгөө хэлчихв. За тэгээ. Монгол комментэд нэгдэцгээе. За мэдээллийн Times гэмээр сайт Гоё Монгол болондоо монгол орчуудын бүтээсэн 3 давхар байшинтай дүүцэх Монгол гэрийг Генст бүртгүүлсэн мэдээллийг онцолсон. 3 давхар байшинтай дүүцэх хэмжээний. Одоо энэ бөмбөрцөгтөр байгаа нүүдэлчин удмын хэв шинжийг агуулж хадгалсан дэлхийн хамгийн том гэр болсон. За монгол орчуудын бүтээсэн үлэмж том гэр Генсийн номд бүртгэгдэж байгаа 36 хантай 2881 м диаметртэй. Өөрөөр хэлэх юм бол бараг 30 метр байна шүү дээ. 1000 шахам ам метр талбайтай нэг спортын зал.
За нэг дор 500 хүн хүлээн авах багтаамжтай. Өндөр нь 14 м буюу 3 давхар байшинтай тэнцэхээр нийт 1800 м эсхий орсон. 1800 м. Ийм эсхий орсон. За ийм гэрийг өнөөдөр Сэлбэн компани урчууд бүтээсэн Дорногов аймгийн Хатанбулаг сум ханг мантлын бомбтой ойролцоо барьсан бөгөөд аялал жуулчлалын зориулалтаар ашиглана. За өнөөдөр дэлхийн Генесийн өвд бол аль биесээр дэлхийн хамгийн том гэр Монгол гэсэн нэрээр бүтгэж байгаа. За нүүдэлчин соёлынхоо бас одоо юу гэдэг энэ үнд зүйлийг ингэж өвлүүлж хамгаалж байгаа үйлсэд бас томоохон хувь нэмэр оруулж яа гэж хэлэх гэж. За олон гоё мэдээллүүдийг ярьж болж байгаа. Өнөөдөр яригдах сэдв олон байгаа учраас гол асуудал руу оръё гэж утсан. За улсын хурлын гишүүн хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдсан Бацүргийг бол сайдын үүрэгт ажилласан чөлөөлсөн. За одоо их хурлын гишүүнийх нь бүрэн эрхийг төдөлзүүлэх тухай асуудал яригдчихэв. За энэ бол юу юм гэхээр зэрэг ерөнхийдөө жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн зээлийг улсын хурлын нэр бүхий гишүүд эрх мэдэл албан тушаалаа уруулан ашиглаж хамаарал бүхий компаниудаараа дамжуулан авсан дээр үүсэх хэрэг. Энэ нь өөрөө Монголын төр, Монголын парламент цаашдаа эрүүгийн гэмт хэрэгт холбогдсон, эрүүгийн зүйл залтаар буруутгах ийм этгээдүүдээр хууль батлуулаад явах уу гэдэг ийм асуудал дээр ирсэн гэд Монгол улсын ерөнхийлөгч бол их хурлын дарагт алдан бичих өгсөн. Юу гэсэн хэрэг зэрэг энэ их хурл цаашид бүрэн эрхээ хэрэгжүүлэх чадамжгүй боллоо. Их хурлыг хугацаанаас өмнө тараах тал дээр их хурлын дарагтаа зөвшөлдсөх хүсэлтэй байна гэдэг ийм бичгээ өгсөн. За Монгол улсын их хурлын дарга Мэ гомбын хувьд өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгчийн энэхүү албан мэдээлэл хариу өгсөн байна л. Юу гэж өгсөн гэхээр зэрэг Монгол улсын их хурл бүрэн эрхээ хуулиар олгогдсон хэм хэмжээнийхээ хүрээнд хангалттай биелүүлж байгаа. Их хурл бол хугацаанаас өмнө тарах ямар ч одоо тийм шалтгаан үүсээгүй. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр Монгол улсын их хурл бол хангалттай онц сайн гэж хэлж байна. Гэж. За их хурлын дарга бол ингэж анги амгалсан. За ард иргэд ямар дүн тавьж байгааг бол бид нар алхан тутамд харж байгаа. Алхан тутамд харж байгаа. Инкол даргын хэлсэн тайлбарууд нь байж байна. Монгол улсын үндсэн хуулийн дагуу бүрдсэн энэ улсын хурлын чуулганы нэгдсэн болон байнгын дэд хорооны хуралдаан хэвээ явагдаж эдийн засаг нийгмийн тулгамдсан асуудлыг тухай бүрэн шийдвэрлэн ажиллаж байгаа тул сонсч бол Монгол улсын их хурл бүрэн эрхээ хэрэгжүүлэх боломжгүй гэж үзэх үндэслэл байхгүй. Монгол улсын их хурл дахь олонхын бүлэгч бас энэхүү асуудлыг хилцэж дээрх байр суурьтай байгаагаа илэрхийлж байна гэсэн. Өөрөөр хэлбэл тун сайн ажиллаж байна гэсэн. Монгол улсын их хурл. За ингээд ерөнхийлөгчийн мэдээлэл хүсэлтэд бол хариулт өгсөн. Юу гэж хариу өгөх нь гэдгийг нийгэм хүлээж ирсэн учраас үзүүлж байгаа. За дараа нь мэдээ цэгмэн дээр энэ материал гарч ирсэн. Энэ улсын хурлын үйл ажиллагааг эсэргүүцсэн иргэн нүцгэн ч гэсэн. Та нөхдийн сайн ажиллаж байгаа. Бид мундаг байна. Хугацаанаас өмнө тарах огцрох ямар ч шалтгаан үүсээгүй. Өөрөөр хэлбэл энэ төрийн удирдах төвшөндөө хариуцлага хүлээх дур сонирхол байхгүй болсон. Ийм эр зориг байхгүй болчихсон. Энэ иргэн бол амьдрал нийцэхгүй зөрчлийн хуулийн алдаатай ялгууралтай байдлыг л засаад өгөөч гэсэн. Хэд хэдэн удаагийн хүсэл тавьсан. Хэд хэдэн удаа шаард хүчиг сануулгыг өгсөн. Энэ үйл ажиллагааг эсэргүүцсэн иргэн нүцгэн жагсаал хийж байгаа. Тэгээ энэ жагсаалтаа зэрэгцэн шатхууны үнийн нэмэгдлийг эсэргүүцсэн машинтай задуус осч гисэн. Маш утгагүй зүйл залтууд байна. Иргэн аж ахуй нэгж татвар төлөгч зөрчлийн хуулийн чинь энэ дарамтаас өндөөж чадахгүй боллоо гэдэг ийм нөхцөл байдлыг хэлж байгаа. Хоёрдугаарт нь утга агуулгаас хүртэл бодооч иргэдийг төөрөлдүүлсэн маш олон зүйл залт энд чинь байна. Жишээ нь нэгж гэдэг үг зөвхөн хятадын хуулинд байдгаа. Нэгж гэдэг үг. Гэтэл энэ зөрчлийн хууль хүн төөрөлдүүлж байгаа юм шиг 201-жээр 151-жээр торголоо гэдэг энэ торгуулаа зүгээр төгрөгөөр нь хэлээ. 201 юм бол тэр 201 чи 2 сая төгрөг гэдгээр нь байлгаа. Яагаад хятадын хуулинд байдаг ийм нэгж гэдэг нэр томьёог хүртэл Монгол улс энэ их хурл зөрчлийн тухай хуулинд оруулж ирж иргэдийг төөрөлдүүлж байгаа юм бэ гэдэг. Гэхдээ зөндөл одоо асуудал хэрэгцсэн байл. Ерөнхий дүгнэлтийг юу гэж өгч ийм хэрэг зэрэг үнэхээр энэ өнөөдрийн улсын хурл, өнөөдрийн засгийн газар, ард иргэдийн өмнө амлсан амлалт, иргэд олон нийт нийгмийн эдийн засгийн өмнө толгомцсон асуудал бэрхшээлүүдийг зөв зүйтэй эрсдэл багтаа даван туулах чадамжгүй болжээ гэдгийг л илэрхийлсэн ийм үйлдэлүүд байгаа юм. За гэтэл араас нь өнөөдөр хилийн чандад сууж байгаа оюутан залуучууд бас хүсэл эрмэлзлээрээ нэгдээд
сошиал жагсаалт хийсэн. За Монголд бол өмнө байгаагүй. Тэгэхээр жагсаалт бол иргэн би өчигдөр хэлжсэн өчигдрийн нэвтрүүлэг дээр заавал бичилж оролцохыг хэлэхгүй юм аа. Жагсаалт хийж байгаа тоо цөөхөн байх бол энэ одоо өнөөдөр нөгөө 1990 оны үеих шиг нөхцөл байдал биш юм аа. Энэ ив санааны нэгдэл хаач байж болдог гэдгийг хилийн чамдаас хүртэл залуучууд харуулсан. Тэд бол юу гэсэргүүцэн гэхээр зэрэг энэ их хурлыг энэ засгийн газрыг өөрөө өөрсдөө хариуцлага тооцох чадамжгүй боллоо. Энд чи их хурлын дарга тэгж хэлээ явуулчихсан. Бид нар сайн ажиллаж байна уу? Ерөнхийдөө таны сандыг хүлээж авах боломж алгаа уучлаарай. Бид нар бол тун сайн ажиллаж байгаа гэдгийг хэлэхээр өөрөө өөрсдөө хариуцлага тооцох чадах чадамжгүй болсон учраас иргэд олон нийтийг сошиал энэ цуглаанд уриалчлаа. Ерөөсөө бид нар танд хүнсний формаци сургуулийн магистр байдаг. Бид нар Монгол болчгүй шудраг бус үг явдлыг хараад дуугаа өмч чадсангүй. Тиймээс бид нар бид уушлахгүй сошиал хөтөлбөрийг эхлүүлж байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас эрх мэдэл албан тушаалан ургуулсан хамаарал бүхий компаниудаараа дамжуулж зээл авсан улсын хурлын гишүүн энэ хоёр учрал оюун дээр Батзэрэг, Батнасан, Боловчулан, Мундармаа, ерөнхий прокурорын орлогч Амгаланбаатар, барилга бот байгуулалтын дэд сайд Хамсран, улсын ерөнхий аудитор Хүрэл авдаг, Тагнуулын ерөнхий газрын даргасан Хурц, мэргэжлийн хяналтын ерөнхий газрын улсын байцаагч Хонгоцор, Улаанбаатар цахилгаан хөрс үйлчилгээ төлөөлж тусаад компани гүйтгэх захирал Баяр сайхан мөн 2014-өөс 2016 он сонгол шалгаруулалтгүй үүрэг хугацаагүй зээл олгосон тухайн үеийн ажилтны сайд өнөөгийн улсын хурлын ардчилсан намын бүлгийн дарга Эрдэнэ Батнаас ёс зүйн улс төрийн хуулийн хариуцлага хүлээхийг бид үүгээр дамжуулан шаардж байна. За энэ бол Тайванд юуны чиглэл төрөгч бай. За тэрийг сонсох шүү. Ямар ч байсан мастерт сурж байгаа залуучууд. Эх орныхоо ирээдүйд санаа зовж штэ. Ийм муухай хариуцлагагүй ёс зүйгүй болсон үйлдэлийг хилийн чандаас хүртэл хүлээн зөвшөөрч чадахгүй болсон нөхцөл байдал байхгүй. Арга мухардж байгаа ийм хандлагыг л хэлж харуулж штэ. А гэтэл бол өнөөдөр манайхан бол тун сайн байгаа. Монголын эх орол парламент засгийн газар бол их ёс зүйтэй байна. Өндөргүүрэг хариуцлагатай ажиллаж байгаа. Одоо байнга ороод хүртэл бол одоо баг уртсгсан цагаар нойр хоолгүй зүтгэж ажиллаж байна л гэсэн ийм тайлбарыг л хэлж ирүүлээд байгаа юм л та. Тэгээ өнөөдөр яг энэ үйлдэлийг нь иргэд харж ирсэн нэг асуудалд орж ирсэн. Монгол Улсын ерөнхий прокурор сүүлийн хэсэгхэн хугацаанд 3 удаа 3 их хурлын гишүүнийг төдөлзүүлэх асуудалд оруулж ирээд буцаж байгаа. Арга буюу чуулганы хуралдаанд ийм нөхцөл байдалтай ийм шудраг бус байдлыг хараад төвчгүй үгээ хэлсэн эргээ загнуулж байгаа. За энэ Камгадлан прокурорын яриа манай ТВ-с Монголиа пэйж дээр байгаа. Асуудал оруулж ирж байна. Өнөөдөр ямар хариу гарахыг мэдэхгүй ихний хоёр дээр нь та нар талхалцсан хариу өгсөн. Шудраг ёс гэдэг чинь энэ тагмаас эхлэх ёстой. Хаана байгаа тэр шудраг ёс тогтоож өгч байгаа та нар энэ хууль ёсыг дээдлэх ёстой гэсэн үндсэн зарчимтай их хурл чинь яагаад энэ хүмүүсийг зүгээр журмын дагуу шалгуулж болдгоо. Өнөөдөр төлөвлөцгүйгээр шалгалтаа гэж төлөвлөцүүлэхгүйгээр шалгаж байгаа хүн жирийн иргэн хоёр чинь шал өөр шүлдэ та өөр шүлдэ мэдж байгаа. Зүгээр жирийн иргэнийн тэр сангийн эрхлэгч нь өнөөдөр цагдаа хоригдсон байж байна. Тэгээ цагдаа хоригдсон өнөөдөр их хурлын гишүүн болохоор ингээд суучлаа шин. Шийдвэр гаргасан хүн. А энэ хүний үүрэг даалгавраар шийдвэр гаргасан хүмүүс нь тэнцээр үүрэг гүйцэтгэсэн хүмүүс өнөөдөр цагдаа хоригдоод явж шин. Энэ чинь шударгаас мөн юм уу? Энэ шударгаасыг тогтоомжлоод би оруулж ирж шин. Тэгээд ингээд хууль нь өөрөө ингээд болохгүй бүтэхгүй янз бүрийн ийм алдаа согттой хууль хийчихсэн. Тэрнийхээ дагуу ажиллаж байгаа хүнийг болохгүй чи ажиллаа хийсэнгүй гэдэг ингээд яадаг. Ийм асуудал одоо тэр нэг мөсцөө сайлуулах асуудал чинь миний үүрэг биш шүү. Хууль зөрчиж байгаа хүнийг л би эрүүгийн хэргийн хууль тогтоомжийг хэрэгжүүлэх ийм л үүрэгтэй хүн. Яг за ерөнхий прокурор бол иймэрхүү байдалтай өнөөдөр Монгол Улсын хурлын чуулганы уралдаанд оролцсон. Тэгэхээр арга буюу бохимдож байна л да. Одоо мөсцөс сүулдэ хэлж тэр мөсцөө сайлуулах ч юм бол миний үүрэг биш. Би хууль биелүүлэхэд үндсэн үүрэгтэй. Хууль хэрэгжүүлэхэд үүрэгтэй. Тэгээ та нөхөд одоо яах юм тэр хүний хамгаалаад үлдэхгүй энэ гэдэг ийм асуудлыг ярьсан үнэхээр 86.1 хэдэн % саналаар үлээ аваад үлдсэн л дээ. За ингээд ерөнхий прокурор их хурлын гишүүдэд ийм хатуу хэлсний дараагаар зарим гишүүд ерөнхий прокурорыг зэмлэж эхэлнэ. Улсын хурлын гишүүнд даваасрынгийн тайлбар байгаа. Нариулагчийн ард явж байгаа дуунуудыг бас манай дууны нариулагч жоох дууг нь өсгөөд өгөөрэй. Бидний дунд бол одоо ганц нэг
зарим нэг эх орныхоо эрх ашигаас олсон хүмүүс бий. Гэхдээ төрийн ёс жайг гэж бас бий. Энэ бол төрийн эрх хэрэгтэй байна. Бид таныг сонгосон. Таныг оруулж ирэхэд бид дэмжсэн. Тийм учраас энэ дээр бол бас та өөрөө одоо бас энэ зэргийн байгууллагад ажиллаж байсан хүн болов захирах гэсэн мэдэх ёстой. Энэ хурлаас уучлал гуйх ёстой. За, ерөнхий прокурорын дээрх тайлбарт бол их хурлын гишүүд нэг иймэрхүү байр суурь илэрхийлсэн. Өөрөөр хэлэх юм бол ерөнхий прокурорыг улсын хурл томилдгоо. Таныг ч мөн одоо ингэж ерөнхий прокурорыг бид томилсон. Та цэргийн хүн захирагдах ёс гэдгийг мэдчих ёстой. Захирагдах ёсыг мэддэг болвол ийм үг хэлсэндээ ийм одоо юу гэдгийг нэг жоох ууртаа ширүүн хандсан хандлагатай бол уучлал гуйх ёстой гэж. Яаж энэ үйлдэлийг Монголд зон олон төвчж өнгөрөх юм бэ? Бүтэн утгаараа самруулдаа шүү дээ. Төр улсаараа тоглуулчаад энийг ингээд хүлийн зөвшөөрөд сууна гэдэг бол утгагүй юм шүү дээ. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн зээлийг хэн авсан юм? Хэний эхнэр хүүхдүүд хэний аав ээжүүд авсан юм? Ямар компаниуд авсан гэдгийг бүгдийн нийтэд ил болгоод танилцуулаад өгчлөө шүү дээ. Тэгээ хуулийн байгууллага ажиллах гад тэгэхээр халтшгүй бүрэн ирэх гэдэг нэг юм хурч болтгүй барьж болтгүй нэг юм юмар хамгаалагдсан байж байгаа. Энэ зүйлийг ярихаар би таныг томилсон. Биднээс уучлахгүй гэдэг ийм дарамтаар бол энэ төрд хууль шударга ёсыг яриад нэмэр алахгүй шүү дээ. Би өнөөдөр Монгол Улсын их хурлын гишүүд би зориуд үзүүлэх гээд бэлдсэн. Их хурлын гишүүн болохдоо Монгол Улсын төрийн босхийг алхахдаа ямар тангараг өргөдөг юм бэ? Тэр нэг туган цуучаад өвдгөлчөөд ингээд тугнаас адис аваад ингээд өвдгөлж тангараг өргөөд босдог штэ. Яг шинээр гишүүн болохдоо юу гэж байдгийг. Би нэг иргэдийг хамт уншаарай гэж хүсэж байна. Монгол Улсын их хурлын тухай хууль энд гишүүний тангараг 6-гийн 2 дээр байгаа гишүүн. Монгол Улсын их хурлын гишүүн бий. Ард түмнийхээ элчийн хувьд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн төрийн хуулийг дээдлэн сахиж гишүүний үүргээ чин шударгаар биелүүлэхээ тангаргалын хэмээн төрийн сүлдэнд тангараг өргөнө гэж заасан мэт. Ингэж тангараг өргөдөг. Монгол Улсын их хурлын гишүүд. Боддоо та нар. Хин ард түмнийхээ элчийн хувьд ажиллаж байгаа. Хин улсын ашиг сонирхлыг эрхэмлж байгаа. Хувийн ашиг сонирхлоос илүүтэй. Энэ тангараг өргөсөн 76 гишүүнээс. Хин төрийн хуулийг дээдлж байгаа. Хин гишүүний үргээ чин шударга биелүүлж байгаа. Хариулт өгдөө иргэдэ. Би бол үзэгчдээс энийг хүсэж байгаа байхгүй. Ингэж тангараг өргөдийн та нар. Одоо мартцсан байгаа байхгүй зарим. Юу гэж тангараг өргөдгөө мартцсан явж байгаа. Энэ хүмүүсийн хувьд төрийн сүлд мүлд гэж байдгүй юм шиг байгаа юм л та. Энэ төрийн сүлдэндээ тангараг өргөнө гэдгийн оронд ард түмэндээ тангараг өргөнө гэд сольцуул уулна. Үгүй харин болоход. Нэг сүлд гэдэг юмд тангарага өргөчихсөн штэ. Та нарын өмнө би тангараг өргөөгүй гэдэг юм байр байдлаас хандаад байгаа юм уу? Би бүр зорж байж энийг ингээд үзүүлээд уншаач гэж би сонгосон улсуудад нь үзүүлж байгаа. Хавч л бай. Бид нарыг одоо өнөөдөр өстой илэгдэнд оромжилж штэ. 1 жил өнгөрөхөд 19 оны үдийг гэхэд бид нарыг зүгсэн зүйлийн мэдээллээр, зүгсэн зүйлийн сенсацаар өнөөдрийн үүссэн бүх проблемыг марттал сайхан дарих угаачаад маргаашийн 20 оны сонгуулаа яриад явж байна. Энэ дээр мөрийдсэн ч одоо нэг юм судалгаа гарсан байна. Тийм. Одоогийн улсын хурл одоо энэ 2018 оны 10 сард өнгөрсөн 10 сард түүхэнд байгаагүй хамгийн доод хэмжээнд очсон юм. Улсын хурлын үйл ажиллагааны үнэлгээ гэсэн одоо 2.2%-тай. Тэр хамгийн сүүлийн улааныг нь үзээрэй. 2.2%-тай болсон. Энийн өмнө яжсэн гэхэлэр 2.4%-тай болж исэн юм байна. Энэ 2017 оны 1 сар 3 сард. Энд яагаад ингэж багасч исэн бэ гэхэлэр нөө төсөвтэй холбоотой асуудлууд яригдчихсэн учраас багассан. Одоо өнөөдөр ёс зүйтэй асуудал, за эрх зүйтэй холбоотой асуудлууд нь яригдаад ирэхэд дээр зэрэг 2.2%-тай болоод ингээ багассан. Парламентын үйл ажиллагаа ингэж доош орж байгааг өмнөх парламентын хамгийн доош орж исэн үе нь 2.8%-тай шүү дээ. Тэгэхэд энэ парламент ч өнөөдөр итгэл алгуулсан бэл. Тэгээ энэ цаашаа бас янз бүрийн юм ингээ явж байгаа юм л да. Хотын дарга нарыг. Хотын дарга нар. За иргэд ямар нам, ямар гишүүд. За энэ ч улсын хурлыг тараахан зөв үгүй гэдэг асуудал. За энэ үндсэн хуулинд өөрчлөлт оруулах асуудал үлээ. За энэ засаглалын хэлбэрийн талаарх иргэдийн байр суурь. За энэ хаанаас гаргасан судалгаа юм?
Барометр МЕК гэдэг судалгааны байгууллагаас. МЕК юм уу? МЕК нь болохоор доор ингэ бичсэн. Энэхүү судалгааг МЕК компани ямар нэгэн нам байгууллага хувь хүний захиалгаар бус өөрийн санхүүжилтээр гүйцэтгсэн болон судалгааны мэдээллийг Улаанбаатар хотод оршин суудаг сонгуулийн насны 800 иргэнээс 2018 оны 11-р сарын 2-оос 4-ний өдрүүдэд ковадчилсан санамсаргүй төвөрлөлийн аргачлалаар төвөрлө цуглуулсан болон дэлгэрэнгүй МЕК цэгимэнээс хуудаснаас үзнэ үү гэд. За энэ дээр Монгол Улсын ерөнхийлөгч Батулга улсын хурлыг тараах өргөх бичгийг барьсан талаар иргэдийн байр суурь. За энэ улаан нь улсын хурал тархан зөв гэж 70% үзэж байна. Гэхдээ тэгэхээр чин хурлын даргачин бол тархан буруу гэж манай гишүүд 100% үзэж байна гэдэг шүү дээ. Энэ их хурал чин юу юм бэ? Ер нь бүжээ. Би сая тангарагыг уншиж өглөө шүү дээ. Их хурлын гишүүд чи хий. Одоо базар байн сүүлийн үед энэ хандлагыг харахаар нэг юм бурхад шиг болсод байдаг болоо шүү дээ. Ямар пэдгэр юм бэ? Яасан их замтай юм бэ? Ямар муухай ярва юмнууд гараад ирсэн бэ? Шилбэл зээл үсгэцгээ ингэсэн юу амар лаг юмнууд юм бэ? Хин сонгосон юм? Төрийн эрх мэдэл хэний гарт юм? Үндсэн хуулийн дээр юугээ заасан байдгийг? Бүр хачин ийм хандлагуудыг харахаар цаанаас ингээ бүр өөр ирэхгүй зэв хүрээд байгаа. Гэхдээ яаж уйлан дуурж гууж санал ав? Яаж таанахт иргэд итгэв? Яаж 65-ынгийн чинь энэ чинь сүүлийн үеийн парламентын түүхэд байхгүй үзэгдэл шүү дээ. 65 суудал нэг намд үнэмлэхүү олон болгож өгөв. Тэгээд одоо яаж дээрлэгч байгаа? Бүр амар. Тэр чи ядаж нэг ёс зүйн үйлдэл гаргасан гишүүний чи нэг хандлага байна үстэй. Би буруу юм хийжээ гэдгээ үгээрээ хэлж чадахгүй бол. Уучлаарай гэдэг үг хоолой амнаас нь гарч чадахгүй бол үйлдэлээр үзүүлдэг үстэй. Гэхдээ тийм юм алга. Яа би идцэн. Тэг яад ингэж байгаа юм шиг. Одоо тэгэл хариуцлагын тогтолцоо яригдана л да. Ерөнхийдөө хэллээ шүү дээ улсын хурлын чуулган дээр. За энэс аваад жижиг дунд үйлдвэрлэлийн дэмжих сангаас зээл авчихсан гишүүд байх юм бол хууль бус гэд хууль ёсныхоо нотолж чадахгүй бол тэр мөнгийг бусааж өгөөд уучлаа гуугаарай. Дэвшүүлэхгүй шүү гэдэг зүйл хэлсэн. Тэгэхээр за энэ ч ингэж байгаа. Полицийн юм дээр гарсан мэдээлэл. Монгол Ардын намын дараа хүрсөх ерөнхий нарийн бичгийн дараа амар хязгаартанд хариуцлага хизээ тооцох вэ? Ямар хариуцлага тооцох вэ гэдэг асуулт гарч яригдж байгаа. Тэгээ үүрэгт ажиллаас нь чөлөөлсөн. Чуулган дээр бол ингээд нөгөө Бацүргийг аваад үлдлээ. За тэгээд ерөнхийдөө Монгол Ардын намын дараа хүрсэх зээл авсан гишүүд ард түмнээс уучлахгүй бол дараагийн сонгуульд нэр дэвшүүлэхгүй нам дотроо тун хатуу хариуцлагын асуудал хөнднө гэж анхааруулсан. Түүний энэ үг үйлдэлээс харуул засгийн газар тооцох хариуцлага хүн сүдэж хөнгүүлдрөөсөө Бацүргээс эхэллээ. Харин намын шинжилгээ гинцсэкээс эхлэх нь тодорхой боллоо гэж уншигдэж байна. Учир нь Монгол Ардын намын гинцсэк амар хувьсгалан болон түүний төрсэн ах эгч нарын үүсгэн байгуулсан компани жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 950 сая төгрөгийн зээл авсан баримт ил боллоо гэж байгаа. Одоо тэгвэл амар хувьсгалан гэдэг ерөнхий нарийн бичгийн дараа уучлахгүй хуу? Тэ? 2020 онд нэр дэвшин тул та уучлал гуйж чадах юм уу гүм үү гэдэг асуудал яригдж байна. Улсын хурал доторх засгийн газартаа хариуцлага тооцоод эхэлсэн ерөнхий сайд намын даргийнхаа хувьд нам дотроо тэгвэл хариуцлага тооцох уугүй юу гэдэг шалгаанд орж эхэллээ шүү дээ. Энэ 7 хоногийн эхнээс эхлээд ерөнхийдөө жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн зээл бол парламентаас гараа явцсан. Нэгдэг өдрөөс эхлээд ерөнхийдөө улс төрийн намууд руу ороод эхэлсэн. Намын нэр нөлөө бүхий улсууд яг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн зээлтэй ингээ нэр холбогдоод эхэлсэн. Одоо өнөөдрөөс яаж ийн гэсэн чинь нийслэлийн хэмжээний агентлаг газар хэлтсүүдийн дарга удирдлагууд тэдгээрийн хамаарал бүхий компаниуд ах дүүнэртэй зарсан худалдсан ийм байгууллагууд нь 500 саяар нь 950 саяар нь зээл авсан ийм баримтууд дэлгэгч эхэлж байна. Айкон бол яг Айкон цэгийн сайт бол яг энэ жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийг зөв бусаар захиран зарцуулсан хуульд заагаагүй эрх хэмжээ хэтрүүлэн өөрийн хамаарал бүхий компани аж ахуйн нэгжүүдэд зээл олгосон асуудал дээр баримт фактуудыг дэлгэж. Айкон цэгийн сайтыг би үзэгч та бүхнийг дагаад ороод үзээрэй. Онлайн сошиал бас ийм аппликейшн байдаг Айконы. За энэгээр бол яг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн зээлийг хин гэдэг компани яаж авч өгдөг бүх зүйл байна. За дараагийн нэг асуудал би энэ мэдээлэл үзүүлэх гэдэг. За энэ мэдээлэл бол нөгөө сүүлийн үед миний яриад байгаа зүйл. Нөгөө Вифрон лааны асуудал. За өнөөдөр ямар ч байсан нэг талаа гарч ах шүү. Вифрон бэлтгэлийн талаар өнөөдөр Эмто компани албан ёсны мэдээллийг хүргүүлсэн. Би энийг хүлээж ирсэн. Ямар юм болоод яагаад эцэгчүүд талцж өгдөг дээр тайлбараа хийгээч гэдэг зүйлийг ярьж исэн. Салбарын сайд одоогоос хэд хоногийн өмнө телевизэд мэдээнд ярилцлага өгтөө Вифрон лаг хэрэглүүлэх хүүхд дархлаагүй болж байна гэсэн. 1-2 жилийн дараа хүүхд дархлаагүй болдог гэсэн. Энэ мэдээлэл хийснийхаа дараа өнөөдөр сайд бас өөрөө албан ёсныхоо сошиал хуудсан дээр мэдээлэл байршуулсан байл. Дархлаагүй болно гэдэг бол үндсэндээ дархлаа гэдэг чинь хүний дархлаа байхгүй болно гэдэг чинь дохын халдвартай адилхан байхгүй.
дох гэдэг чинь тийм л үстэй. Дархлын хомсдол үстэй. Тэг ингэж ярьсан үйлдэл нь юу юм бэ гэдгийг бас өнөөдөр тайлбарласан. За мэдгэл Вифрон бэлтгэлийн талаар сүүлийн өдрүүдэд телевизэд олон нийтийн сүлжээ хэвлэл мэдээллийн бусад хэрэгслэр Улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүн эрүүл мэндийн сайд саран гэрлийн хийсэн мэдээлэл цацагдж байгаатай холбоотойгоор дараах мэдээллийг гаргаж байна. Телевизүүдээр хийсэн Вифрон бэлтгэлийн талаарх мэдээлэлтэй Вифрон бэлтгэлийн хувьд Азийн хөгжлийн банкны баг судалгаа хийгээд мэрэгжилтнүүдийн баг Вифроны лаг бага насны хүүхдэд хэрэглэж болохгүй. Яагаад гэвэл энэ тухайн үедээ вирусыг устгах боловч 1-2 жилийн дараа хүүхдийг дархлаагүй болгодог. Үүнийг олон улсын байгууллага тогтоогоод бидэнд зөвлөмж өгсөн байгаа учраас Вифроныг хөнгөлөлтөө эмийн жагсаалтаас болон хэрэглэнээс хасах чиглэлтэй байгаа. Гэтэл өнөөдөр 6 тэрбум төгрөгийн Вифроны лаг ороод ирсэн байд. Өнөөдөр бүх нялх хүүхдүүдтэй ээжүүд энэ лаг вирусыг устгах зорилгоор хэрэглэж байна. Гэтэл 1-2 жилийн дараа дархлаа буурах ийм эрсдэл учир гайвалтай. Үүнийг би хэлээд байгаа юм биш. Олон улсын байгууллагаас зөвлөж өөр гэсэн ийм зүйл ихэрсэн. За Вифрон Оросын улбаны улсад 50 гаруй жилийн оюуны нөр их хөдөлмөрөөр судлагдаад сүүлийн 20 жил эмнэлэг зүй практикт хэрэглэгдэж байгаа. Бүтээгдэхүүн дэлхийн 11 оронд хүлээн зөвшөөрөгдөж худалдаалагддаг Оросын улбаны улсын төрийн шагналтыг 2 удаа хүртсэн нэр хүндтэй бүтээгдэхүүн. 2010 онд холбогдох хууль журмын дагуу албан ёсоор Монгол улсад бүртгэгдсэн. Бүтээгдэхүүний талаар төрийн захиргааны төв байгууллага тэр дундаа эрүүл мэндийн яамны сайд өөрийн хувийн ашиг зорилгоор асуудалд хандах ийм буруу тушаал нотлогдоогүй мэрэгжлийн бус мэдээлэл хийж байгаад хамсч байна. За ингээд бичсэн байгаа. За ингэж байгаа. Монгол хүний эрүүл мэндийн төлөө цаг наргүй ажилладаг эмч нарыг үгүйсгэсэн. Бүтээгдэхүүнийг хэрэглэдэг олон мянган иргэдийн эсрэг бүтээгдэхүүнийг олон жилийн судалгаа хийж бүтээсэн эрдэмтэд түүний баг хамт олонны эсрэг болон Оросын улбаны улсын шинжилгээ ухааны салбарыг үгүйсгэсэн үйлдэл боллоо гэж үзэж байна. Тэгээ энэ юу гэж хэлж ирэх хэрэг Энто компани зүгээс бол Вифрон гэдэг энэ бүтээгдэхүүн бэлтгэл 50 жил судлагдсан 20 жил практикт хэрэглэгдэж байгаа нэг ч удаагийн сөрөг нөлөөлөл гарч байгаа гэж. Дархлаа устгах битгийг 24 цагийн дотор хүний биеэс шууд гардаг гэсэн. Сайд Азийн хөгжлийн банкны улсуудаар судалгаа хийлгээд тэр зөвлөмжийн дагуу ийм мэдээлэл хийчихжээ. Одоо эн чинь бол нийгэмд яасан гэхээр Вифроныг хүн хэрэглэж болохгүй байна гэдэг ойлголт явцсан. Өнөөдөр эргээд яасан гэхээр зэрэг энэ мэдээлэлээ тэгээ хоёрдугаарт нэг ноцтой асуудал байна. Судалгаа авлаа. Азийн хөгжлийн банк ч юм уу хинэн чи шинжилгээ хийжээ. Болох ч байсан, болохгүй ч байсан яагаад Оросын улбаны улсад тэр үйлдвэрлэгч байгууллага руу хандахгүй нийлүүлэгч рүү асуудал тавьсан юм бэ? Тэгээ өнөөдөр салбарын сайд бол өөрөө яг саран гэрэл даваа жамцсан гэдэг энэ хуудсан дээр пост оруулаад байршуулсан байл. Ингэж байгаа. Өнөөдөр эмийн асуудлаар мэрэгжлийн зөвлөл хүүхдийн эмч нар төрийн бус байгууллага эрүүл мэндийн яам Азийн хөгжлийн банкны төлөөлөл хуралдаж Вифроны лааны эмчилгээний үр дүнгийн талаар нотлохоо гаргуулах шаардлагатай гэж санал нэгтээ үзлээ. 2016-аас 18 онд эрүүл мэндийн яамны хүслээр Азийн хөгжлийн банк санхүүжүүлэн олон улсын болон үндэсний эксперт зөвлөхүүд мэрэгжлийн банкыг оролцуулаад улсын эмнэлгийн эмийн хангамж хүртээмжийг сайжруулах төсөл хэрэгжүүлэх явцдаа эмчилгээний үр дүн нотлогдоогүй юмд эрүүл мэндийн даатгалаас ихээхэн санхүүжилт хийж байгаа тухай дүгнэлт хийж эрүүл мэндийн яам эмийн хилтэст өгсөн. За одоо өөрөөр хэлэх юм бол одоо энэ дээр их сони юм гарч ирж байна. Вифрон сайн муу дархлаа унгадаг сэргээдэг тухайн асуудал биш. Даатгалаас их мөнгө авдаг, бага мөнгө авдаг гэдэг ийм арга болоод эхэлж байгаа. Ямар ч нөгөө нэг одоо судалсан шинжилсэн ийм зүйл байхгүй. За ямар ч байсан хамтарж агаад энэ эмчилгээний үр дүнгийн талаар нотлохоо гаргуулж хийж байна. Тэгэхээр бас хит их тууширч хит их одоо хошуурч хуурч ингэж болохгүй нэ. Би энийг дахин ярьж байгаа. Яг л одоо Вифроны лааны эрэлт эхэлж байгаа юу байхгүй. Одоо л энэ лааны хэрэгцээ байгаа үе дээр ийм юм гаргаж ирж байгаа. Өөрөөр хэлэх юм бол бүх асуудал хэргийн учир хингэргийн тохиор хэн байв гэхээр зэрэг сайд ч юм уу энэ компани ч юм уу нэг өөр ямарваа нэгэн байгууллага байхгүй. Зүгээр л эрүүл мэндийн даатгалын санд нөгөө хөнгөлттэй эмийн жагсаалт гэдэг энэ гайл болж тарж байгаа. Асуудал нь эхлээд 60% хөнгөлдөг байсан. Дараа нь 16% хөнгөлдөг болсон. Энэ хооронд иргэд яасан? Нөгөө оруулж ирдэг компанид үнэ нэмчлээ гэж ойлгосон. Арга байхгүй чинь нөгөө хөнгөлтөнд багсгаар иргэний карманаас гарч байгаа мөнгөс ч гэж байна. Ингээд яваад одоо юу гэж харж ирэхээр зэрэг энэ за хортой хоргүй гэдэг нөлөөлөл алга гэдгийг л хэлж штэ. Ийм зүйл байна. Нотлохоо гаргуулах дээр ирлээ штэ. Тэр үед нь бид бас эргээд энэ мэдээллийг үзэгсэд дуулганаа. За дараа нь бас нэг ийм сонирхолтой мэдээлэл чинь үзэн өнөөдөр. Бид нар чинь хөсгийн хүндэд нэг олон улсын зэрэглэлийн стандартаа нэг амар том нисгтэй боллоо штэ. За одоо удахгүй нээх гэж байгаа юм. Гүйцэтгэл нь 98% та 2% ажил гэдэг чи одоо үндсэндээ л нэг бэлтгэл ажил хангагдаагүй л байл да нэгт те. За туршилтын нислэг энэ төр хийцсэн. Тэгээ би одоо Японы хөрөнгө оруулалтаар Монгол Улсын засгийн газрын санаачлагаар Японы хөрөнгө оруулалтаар хийж байгаа бас нөгөө концессор ч юм уу уг нь бол тэгж ойлгуулсан шүү дээ. Концессор хийж байгаа гэсэн шүү дээ. Тэнд баригдсан авто замыг ч гэсэн хурдны
зориулттай хурдны стандартын автозамыг ч гэсэн концессийн гэрээгээр барьж байгуулж байгаа гэдэг ийм тайлбарыг төрөлцөх маань өгөөд яваад байсан чинь өнөөдөр гэрээний нүүр худас ил болж гарч ирж байна. Яасан гэхээр Монгол Улсын засгийн газар тогтоолоо гаргаад 2017 оны 11-р сарын 24-ний өдөр хөшгийн хүндийдэх олон улсын нисэх онгоцны шин буудлын 51%-ийг Японы талд эзэмшүүлэхээр гэрээ байгуулсан. Өөрөөр хэлэх юм бол энэ концессч биш, юу ч биш, зээлч биш, зүгээр 51% яг зүгээр оюутлогоо шиг хийчихэж байгаа. 51% одоо Монгол улсын цоргон цолон улсын нисэх буудлыг Япон эзэмшдэг болж байна. Хугацаатай байлгүй дээ. Энэ дээр бүх зүйл нь бичигдсэн байл. Сайнтай муутай өчт зүйлийг л ярьж байна. За нэгдүгээрт нь иргэд бол энийг цаашаа харж байгаа зүйл хандлага зөндөө. За Япончууд хариуцлагатай. Алдаа дутагдал гаргахгүй. Бараг өөрсдөө чадахгүй юм чинь тэднэр дээр үсттэй. Япончууд нь барьсан ядаж хаана юу байгаагаа мэднэ энэ төр гэж. Бид бол энд стратеги ярьж байгаа. Энэ их орон улс их орныхоо ирээдүй ярьж шít. Хизээч Токио төрийн өмчөд цорын ганц Наритагийн нисэх буудлынхаа 51%-ийг барьж өгсөн байгууллагатай эзэмшүүлэхгүй л дээ. Улстай хятадад юм уу одоо хаанах барьсан мэд. Энэ улс их орны стратегийн бодлого гэж юм бас байдгүй. Яагаад энийг иргэддээ мэддэг юм? Яагаад юм заавал нэг 2-3 жилийн дараа гарч ирэх ийм тавилантай юм бэ? Байж байгаа байхгүй. Энд дээр байна. Ингээд төсвийн тухай хуулийн 46-гийн 3-4, төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн 9-р зүйлийн 2-5, иргэний эсхийн тухай хуулийн 6-гийн 1-ийн 1 заасныг тус үндэслэн Монгол Улсын засгийн газраас тогтоохно. 1. Улаанбаатар хотын олон улсын нисэх онгоцны шинэ буудлын менежмент төслийг хэрэгжүүлэх хамтарсан хуулийн этгээдийн Японы талд ноогдох хувийг 51, Монголын талд ноогдох хувийг 49 байхаар тогтоосгоо. За энэ тогтоолын 1-р зүйлд заасан Монголын талд ноогдох хувийг Чингис хаан олон улсын нисэх буудал төрийн өмчт аж ахуйн тооцоод үйлдвэрийн газарт эзэмшүүл сүгэ гэж. Хинч хурамчаар үлдээгүй, хинч энд засвар оруулаагүй. Ямар ч эвлүүлэг хийгээгүй ийм засгийн газрын тогтоол. Сайн муугийн шүүгч юм аа. Яагаад хэлж болсонгүй вэ гэдэг асуудлыг л би яриад байна. За нийгэмтэй холбоотой нэг хэдэн мэдээлэл дуулгачихё. За зоргийн хэрэг гэдээ бид нар чи яриад байгаа. За тэгвэл энэ зоргийн хэргийн хэрэгт холбогдсон содном дэржээ чимгээнэрийн арга гэрийн шинэ баримт задлана гэдгийг бас мэдэгдэж байна. Даваа гарагт хэвлэлийн урал хийх юм байлээ. За нэгц үндэсний байгууллагт хандсан хэс хэрэгт гүтгэгдэж шүүхээс олон жилийн хойрох явсныг хүлээн зөвшөөрөхгүй байгаа. Тийм учраас хандаагүй газар байхгүй хамгийн сүүлд нэгц үндэсний байгууллага загтлилгээсэ. За ингээд хэвлэлийн уралд чимгээгийн төрсөх нөхөр нь орцгол содом дэржигийн ээж нь оролцсон. За тэд шинэ баримт задлана гэдэг нэг ийм мэдээлэл бас гар утасны мессеж яриад байгаа юм аа. Гар утасны мессеж үү? Тий. За маргааш нөгөөдөр хоёр чинь засгийн газраас тогтоол гаргаад амралтын өдөр болгоцсон. За тэгвэл энэ амралтын өдрөөр автомашины дугаарыг хязгаарлалт үйлчлэхгүй байна. За тэгээд дараагийн бямб гараг руу ажлын өдрийг шилжүүлсэн шүү дээ. Тэгэхээр тэр өдрөө яах юм болоо гэдэг. Одоо нэгээс баасан гарагт нь бол нэг үйлчлэхгүй л хэлэх үү? 1.6 гэдэг. Үйлчлэхгүй байх. Үйлчлэхгүй л хэлэх. Одоо тэнд үйлчлүү шогийн болно шүү дээ. За ингээд шилжүүлсэн өдрүүдийг одоо яаж тооцох юм бол тэр нь байхгүй байна. Гэхдээ маргааш нөгөөдөр хоёр бол ямар ч дугаарыг хязгаарлал үйлчлэхгүй юм байна гэсэн ийм мэдээллүүдийг өгч байна. За, лайвын сэтгэлдүүд нэгрэх үү? За, сэтгэлдүүд бас явж байна. За, уучлал гуйгаад Монгол улс хөгжих. Хариуцлага тооцооч гэсэн Баянгол дүүргийн 20 дуураараа 19 дэх сургуулийн сурагчдын сурах эрх зөрчигдөж байна. Сурвалжлаад ирэх мэдл бүхий хүнийг нь 3 ээлжээр жорлон хүйтэн коридорт хичээлдэж байгаа хүүхдүүдэд уулзуулаад өгөөч. За энэ талаар манайх мэдээ сурвалжлага бэлтгээд гаргасан. 19 дэх сургуулийг аль хэдийн одоо мэрэгжлийн байгууллагаас хичээлэх нөхцөл болцоо байхгүй гэд агталчихсан. Тэгээ энэ сургуулийн сурагчид нь өөр сургууль дээр одоо хичээлж байгаа юм л. За тэгээд араас нь бас захирал махирал нуцтаал буруу зөрүү мэдээлэл гаргалаа. Миний ярьсан нь бол зөв байлаа. Танаас сэтгүүлчийн бичсэн нь бол буруу байлаа гэх мэт юм яриа л идлээ. Одоо тэгээд сургуулийн захирлууд бичээд өгч юм юм дөө. Бид бас ингээд ийм гоё зарим нэг захирал өдөрлгүүд байхаар бас баярлж амьдрах юм байна шүү дээ та нарт. Хийх ажилгүй болж штэ сайхан ч хүмүүс хийж өгөөдөг. Мэдлэг мэрэгжилгүй эрүүл мэндийн сайтаа авч хаяаж гэсэн байна. Шуудаа гурил гэхэд багадаа 500
5,000 төгрөгөөр нэмэгдэж байна. 5,000 төгрөг бага цалинтай ард түмэнд хүн дээр тусаж байна. Ард түмэн сэрцгээлтэй айл гэсэн байна. Нэг гишүүний ард ямар компани захирал байна вэ? Тэрийг нь олоод 20 гэсэн байна. Саран гэр сайдаа наад эм чин хямдарсан юм алгаа. Зарах ёстой үнээр нь зарж ард түмнийг юу гэж байгаа юм болоо? Мэхэлж байна л гэсэн байна. Юу асуугаад байна л да нөгөө эмийн хөнгөлтийг л яриад байна тий. Тийм л юм шиг. За сэтгүүлчээр ажиллаж байсан хүн яаж эрүүл мэндийн сайд болчихгоо монголчууд эрүүл саруул амьдрах боломжгүй юм байна л гэсэн байна. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын хувцсны мөнгө авах болмоор юм аа. Албан хаагчтаасаа гэсэн байх шүү. Би бас нэг ийм юмтай бол бас санал нийлэхгүй байгаа маа. Энд чинь алдаа татгал ажлын арга барил үчимийг бас ярьж болно шүү дээ. Тэр нэг сүүлийн үед нийгэмд нэг ийм хөгийн болчлоо. Нэг сэтгүүлч дэх хүн биш юм уу? Гэхдээ сэтгүүлч гэл ингээд би бүр хаашаа ийм ажил хийж болохгүй. Сэтгүүлчүүд ийм ажил хийж болохгүй. Энэ нэг муу сэтгүүлч байж байгаа. Яатсан бид нар муу та. Энд чинь ингээл байж штэ. Та бүгдийнхээ үүслүүдийг дамжуулаад сууж байгаа. Ерөөсөө нэг энэ сүүлийн үед нэг ийм хандлага бий болчихлоо штэ. Асуудал болгоныг хэн гаргаж ирсэн юм? За одоо энэ жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийг ямар цагтаа илрүүлсэн юм? Ямар прокурор нээсэн анх гэхлээр ямар улсын их хурлын би авлаа шүүгд зарлсан. Ямар их хурлын гишүүн ер зориг гаргаж ирж энийг нийтэд хүргэсэн. Сэтгүүлчд дэлгэлээ шүү дээ. Айкон цагийн мэн гээд мэдээллийн сайт анх эхэлж эхний материал таваал араараас нь явж гин. Өнөөдөр өмнөх шокноос гараагүй байж байгаа сэтгүүлч дараагийн баримтыг дэлгэж гин. Шудраг бас бүх нөхцөл байдлыг чи эсрэг тэмцэж явж байгаа сэтгүүлчд бас байна шүү дээ. Янз янзтай байгаа. Тэгэхээр нэг ийм үгийг бүр сонсохоор нэг сүүлийн үеийн чинь арга байхгүй бас л энэ салбар дотор л амьдарч байгаа. Энэ нэгмөө сэтгүүлч гэхэл бүр нэг цаанаасаа нэг гач болоод идэх юм. За би нэг бичлэг нэг хальт үзүүлж идэх үү. Ерөөс 19 секунд юм билээ. Юу гэхээр энэ сүүлийн үеийн лам бөөнрийг нэг жоох ёс зүйтэй байгаа ч гэдэг үүднээс хандаж харуулж байгаа. Хүний амьдралд хилж ирэхгүй хийсч ирдэг олон зовлон бэрхшээл байдаг. Тэрний нэг нь энэ хорт авдар гэж өвчин мэдгүй байхгүй. Маш хүнд энэ бол. Энийг ёстой нөгөө биеэрээ гэр бүлээрээ дайрж өнгөрсөн усуудал бүр ингэж ойлгож байгаа. Тэгээд яадаг вэхээр одоо энэ нэг юм мэддэг, чаддаг, үздэг, хардаг гэдэг улсууд тэг хүний хагалгаанд орох хугацааг шийддэг. Сая хагалгаанд орох гэжсэн хүнийг чи намрын нар буцсан үеэр хагалгаанд ороод хэрэггүй. Эмчингүй яалт орохгүй наач хүнч болохоо байж штэ гэдэг нь болохгүй лам маань тэгс юм а гэж хэлээд хавар оруулна. Ногоо ургахаар оруул гэж яагаад ингэж өхүүлчих. Тэг ямар хариуцлах хүлээ. Энэ хардаа. Одоо шилбэл лам хүн одоо юу гэдэг нь бөө хүнч гэдэг юм уу тэдэрсийн даалдыг авдаг гэж би мэдэхгүй л. Гэхдээ тэр хүмүүс өнөөдөр тэр хүний амьдралыг энэ хавдар бишээж гэдэг юм уу? Энэ хавдрыг одоо чи энэ одоо хавар орхон байсан одоо өнөөдөр хаалганд орох эсбот орхон байтал нэг лам зөв үнэтэй бэ наад чинь чи одоо намрын үйлдэл хэрэггүй хаврын үйлдэлд орооч гэх юм ийм зөвлөгөө өгч нөгөөдөл явчихдаг. Тэгэхээр нөгөө эртээ аншлагдсан ч гэсэн буруу ойлголтоосоо болоод яваад өгдөг. Одоо шиг эний чи одоо яалтай юм бэ? Одоо огтодоо тэр хүний итгэж биширж байгаа, сүсгэлж байгаа тэр итгэл үнэмшлийг бид нэр үүсгэж чадахгүй шүү дээ, болохгүй. Тэр үнэхээр бас нэрээ тийм эн чинь нэг л зүйл байгаа шүү дээ. Өвчнөд 1 минут секунд хүртэл асар тийм үн цэнтэй хорон байдаг юм а өвчтөнд. Ялангуяа хорт авдраар өвчлсөн энэ зовлон ямар байдгийм бэ гэдгийг өөрөө мэддэггүй юм бол өрөөлийн зовлон ойлгоод бас тэр улсууд нь хилж зөвдөх ёстой баг. Тэр итгээд ингээд одоо байдгаа бариад өмнөч очоод сууж байгаа тэр хүн танаас амьдрал л хүсэж байгаа шүү дээ. Ар гэрийнхээ бүрэн бүтэн байдлыг л хүсэж очиж байгаа шүү дээ. Өргөл барьцаа чинь өгөөд л ингээд сууж байгаа үстэй тэр хүн. Өнөө маргааш хүн 1 хоногийн өмнө ч болох нэ ороо гэж зөвлөхийн оронд үгүй чи намар яах юм бэ? Хавар ор гэдэг. Энэ бол мэддэг мэдгүйг нь би бол мэдэхгүй. Үнэхээр тэгж төлгөнд чинь буусан байсан ч гэсэн хүн чанар гэж юм бас зулгаадгүй мөн наач. Тэнийг би бол одоо цэвэр итгэл найдвар гэдэг юм чинь хүнд угаасаа ингээ хийсвэрээр байж байгаа зүйл. Цэвэр иргэд өөрсдийнх нь ухамсарын зүйл болжээ. Өөрсдөө бас ойлголттой бай, мэдээлэлтэй, мэдлэгтэй байхгүй бол ийм зүйл байна гэдгийг мэрэгжлийн хүн зөвлөж шүү. Нэг үзүүлчихье гэж бодсон. За Монгол улс дэлхийн хотуудад нэг 8 дугаар байранд орсон амжилт үзүүлсэн байна. Гэхдээ овоо доо. Сайн юм ойлгохгүй юм хэлэх гээд энэ үчи. Тэгтээ энийгээ тэрхээр манай чи юмгүй болоо явчихдаг. За энэ болохоор зэрэг Тетево, Македоны Тетево гэх хот. За Ганы Аккара, Оросын Олбино, Челябинск. За энтхгийн ингээд яваад за Монгол улс Улаанбаатар гээд 8 дуурт орсон. За одоо гаршийг харуулъя. Дэлхийн хамгийн бохир хотын чансанд Улаанбаатар хот 8 дуурж ирсэн хооцохоор ийм л юм байна л. Энэ дээр бид нар одоо дүнэлтээ хиймээр байна шүү дээ. 8-д 8-д хамгийн бохир хотын 8-д юм уу?
хамгийн одоо бохир хот гэдэг дээр энэ Македон улсын Тетево гэдэг хот орж байгаа байхгүй юу? Тэгээ нөгөө бохирдлтын индексээр 97.81% гарч байгаа. Үгүй тэгвэл гайгүй байгаа юм шүү. Манай өмнө бас дэлхийн 8 улс байна шүү дээ. 8 хот байна шүү дээ. 8 хот. Тэрнийх нь 2 нь энтхийх гэл. Үгүй манахаас арчаагүй хот бас байна. Байгаа байгаа. Утаатай ийм шороотой ч одоо тэр бохирын асуудлыг шийдэж чадаагүй байдгийн гэсэн энтхийн юунууд чинь зарим хотууд. Тэгээ Монгол улсын чинь нийслэл Улаанбаатар хот чинь одоо энэ агаарын бохирдлтоор бол үнэмэл амжилтаа чирээ явж байгаа. За тэгээ дээрэс нь одоо хөрсний бохирдол, дуу чимээний бохирдол, за тэгээд орчны бохирдол гэдэг нэг иймэрхүү бохирдлтуудаараа дэлхийд 8-д ороо явж байна. Энэ ер нь хэд байсан юм наач. Дэлхийн хараа энэ Pollution Index 2018 гэдэг дэлхийн хамгийн энэ газар гаргасан байгаа байхгүй юу? Ийм индексээр гаргасан. Тэгсэн мөртлөө бид нар чи ад жаргалтай Улаанбаатар хотод байна л гэж яриад байгаа шүү дээ. Ад жаргалтай Улаанбаатар хотод ад жаргалтайгаар амьдарч байна л гэж яриад байгаа. Тэгээ дараагийнх нь нэг юм. Түрүүний судалгааны чи үргэлжлэл. Засаглалын хэлбэрийг ард нийтийн санал асуулгыг ууж тодруулах шаардлагатай хэсэг талаар иргэдийн байр суурь. 67% нь санал асуулга явуулъя гэж. 70% нь их хурлыг тараая. 17% нь санал явуулах шаардлагагүй, 16% нь мэдэхгүй байна. Үзэж байгаа болов? Ийм юмда дүгнэлт хийж байгаа болов? За үндсэн хуулинд одоо өөрчлөлт оруулах шаардлагатай хэсэг талаар 8 сард болохоор зэрэг 49% нь үндсэн хуулинд өөрчлөлт оруулах шаардлагатай гэж үзчихсэн бол 10 сард нөгөө 49 чинь 59 болоод нэмэгдсэн байна. За энд 21% нь үгүй гэжсэн бол 30% болж 9%-аар бас үгүй гэдгийг нэмэгдсэн. Мэдхгүй гэж 30% хариулж исэн бол одоо энэ хүмүүс чинь үгүй тгий гэдэг тал руу хуваагдчих эхэллээ. Нөө мэдхгүй гэж хариулахаа болж эхэлж шээ. За энэ чинь ингээд. За нийслэлийн засаг дараа Батуулдыг огцруулах шаардлагатай хэсэг талаар иргэдийн байр суурь гэж. За энэ 21% нь 9 сард нин дараа огцруулах шаардлагатай гэж. За 28% нь огцруулах шаардлагатай гэж. Наа чинь нийлээд юу болчихж байгаа? 49%. Бараг тал нь. За 10 сард болохоор зэрэг нин дараа огцруулах шаардлагатай гэдэг нь 21. За огцруулах шаардлагатай гэдэг нь 31% болоо өссөн. Нийлээд 52%. Тэр саарл нь бол хамгаалаад байгаа хэсэг биш үү? Зүгээр үнэлж мэдэхгүй байна л гэсэн хүмүүс тийм. Үнэлж мэдэхгүй. Одоо яг энэ нийслэлийн засаг дараа сайн ажиллаад байгаа муу ажиллаад байгаа мэдэхгүй байна гэдэг л хэсэг байхгүй. Тэгээ одоо энэ сайн ажиллаад байгаа муу ажиллаад байгаа гэдгийг мэдэхгүй байгаа хүмүүс чинь сар ахих тусам ер нь багасж шít. 42% мэдэхгүй байдаг гэсэн бол одоо 29% мэдэхгүй байна. Бус нь бол муу ажиллаад байна гэдгийг мэдээд. Гэх мэтэр л явж ийн л. За нэвтрүүлгийн цаг дуусч байгаа юм байна. Тийм байна тий. За 5 гарагийн Монгол комменттой нэгдсэн нийлсэнд баярлалаа. Өнөөдөр яригдсан олон асуудал бас үзэгч таах авах гэхийн ухаанаар хандна биз. Амралтын олон сайхан өдрүүд байгаа шүү. Амралтын 4 сайхан өдрийг сайхан өнгөрүүлээрэ Монгол бахархлынхаа өдөр, Монгол үндэснийхаа гэсэн бүх зүйлийг өөдөн алдаршуулах ийм үйл хэрэгт бас оюун санаа үйл хэрэгээрээ нэгдэцгээгээрээ. За Монгол бахархлын өдөрт зориулсан хүчтэйгийн барилдааныг буян тухай дах спортын ордонд зочлон очиж үзээрэй. Сүүлийн үед бас асуудалтай байна. Бүх зүйл маань барилдах чинь хүсэл эрмэлзэлтэй байна. Үзэгч түмэн маань бас үзэх харах хүсэлтэй байгаа. Тэгээ манай ТV телевизийн уран бүтээлч бас шууд дамжуулна. За нэг иймэрхүү зүйлийг хэлээд өндөрлөе. За дараагийн даваа гарагт Монгол коммент нэвтрүүлэг 18 цагт эргэж үзэгч та бүхэнд хүрнэ. За TVS Mongolia пэйж бол байнгын таны өмнө нээлттэй байгаа гэдгийг бас уламжлая. Ураагааль. Монгол комментэд нэгтгэе. Дараа төлбөр төлжилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. Та энгийн цагаан будаа эзсэрлэн үү? Тэгвэл энгийн цагаан будааг илүү тижээллэг, илүү амттай болгох энэхүү бүтээгдэхүүнийг санал болгож байна. Япон улсад үйлдвэрлэсэн энэхүү бүтээгдэхүүн нь будааг илүү тижээллэг, илүү эрүүл мэндэд тустай болгоно. Ширхэг бүрэн шим тижээлтэй. 100% ариутгасан бактеригүй амьд. Дээж. Biohome харшил үүсгэхгүй Сингапурын эко бүтээгдэхүүнээр гэрээ цэмцэлгээрэй. Халагаад болоо. Махын бигс хувьцаат компани. Цэр ховхолж уушиг цэвэрлэн зөвхийн балтай коплет сахаргүй диакоп ханиатнаас хагцсан Багро өргөс тэмх хамгийн хямдар 3700 төгрөг 4000 төгрөг сансрын бүх салбараар. Таксинд суухдаа Лендди. Хэрэглээний төлбөрөө Лендди. Тооцоо хийхдээ Лендди. Энэ бол Ленд хэтэрч. Та яг одоо Лендди мэн аппликейшн суугаад урамшууллаа аваарай. Ленд эмэн. Кэнди цахим мөнгө Монгол банкар зөвшөөрөгдлөө.
Үе мөчний өвдөлт болон бусад бүх өвдөлтийг намдаана. Citromax өвдөлтгүй амьдрал. Бүх эмийн сангаар. Интернеттэй амьдрал илүү хялбар. Та 4,000 9,000 төгрөгийн картаар цэнэглээд 3 ГБ, 5 ГБ нэмэлт датаг бэлэн аваарай. Data Plus Mobicom. Ханиалганаас улж бүх зургийг баллахгүй тулд АЦЦ-г уухтал хангалттай. АЦЦ цэрэнд шууд нөлөөлж, түүнийг шингэлж, уушигнаас түргэн хугацаанд гадагшлуулна. АЦЦ ханиалганаас ангижруулна. Хүн амьдралынхаа 3/1-ийг ажил дээрэн өнгөрүүлдэг. Ажлаа хийх цураа өдөрт 4-5 аяг шингэн уудаг. Би өөргөө нөхөхийн тулд өдөр бүр аарцдаг. Би дархлаагаа дэмжиж өдөр бүр аарц уудаг. Би кальцаа нөхөхийн тулд өдөр бүр аарц уудаг. Эрүүл чирэг амьдрахын тулд би зөв хатаасан арцыг өдөр бүр хэргэлдэг. Өдөр бүр арцаан ууж зөвөр дархлаагаа дэмжих. Зөв Монгол брэнд. Ердийн шампунь хагийг ихэвчлэн өнгөц ууж арилгахаас биш. Их ус үртийн тэмцэж чаддагыг та мэдэх үү? Урвалсан үйлчилгээтэй шинэ хайдын шовдрос таны үсийг хагнаас 100% хүртэл ангичруулж уугүй сайхан харагдуулна. Танд хайдын шовдросыг зөвлөж байна. Сарын дэмдэг ирэх үеийн өвдөлт болон бусад бүх өвдөлтийг намдаана. Citromax өвдөлтгүй амьдрал. Бүх эмийн сангаар. 2019 оны хамгийн анхны сүлт модо 11-р сарын 8-ны 18 цагт улсын их дэлгүүрийн гадаа хамтдаа асаацгаая. Стрессээс болж та өөрийгөө танихгүй байвал ургамлын гаралтай персен бэлтгэлийг хэрэглээрэй. Таныг тайвширхад тань тусална. Персен стресстэй үеийн түргэн тусламж. Гүн тижэл гайхалтай тодонг. Миний будагны тухай ярьж байна уу? Garnier Color Naturals ялцсан бор мөнөөс гадна 30 гаруй төрлийн өнгөний сонголттой. Найрлагын дах байгалийн гаралтай тоснууд нь үсийг бодох явцдал тижэл өгч байдаг. Ялалтсан шаргал, Гүн бор. Ширхэгч буурал усгүй. Color Naturals гүн тижэл гайхалтай тодонг. Garnier. PC Mall Expert таны билетийг удаан халж эсвэл тог их зарцуулж байна уу? Тэгвэл билетгээ шинжлэх хаяныг PC Mall-оос зарлалаа. Та PC Mall-ийн бүх салбараас 70 гаруй нэр төрлийн суйрлуулдаг болон суйрлуулдаггүй билетгээ хаан банкны хүүгүй урьдчилгаагүй лизингээр яг одоо худалдан аваарай. PC Mall 35. Шампунь гэмтсэн үсийг сэргээж чадах болов? Минийх лав чадна. LCV-ийн бүрэн сэргээгч 5. Цекамидын комплекс нь үсний бүтцийг дотроос нь сэргээдэг. Миний үс бүрэн сэргээгдсэн. Үр дүнг нь би хараад зогсохгүй бас мэдэрч байна. Би өөрийн LCV-г олсон. Харин та ашигт үсний LCV үсний 5 асуудал шийдэгч. Хайж байсан хамгийн гоё амтаа Georgia Gold амтд шарсан дахианаас. Чи тэр хагаад самт мөн байна те? KFC. Халим яаж амьсгалж байгааг хардаа. Хамрын ханиадны үед Aqua Maris цэцлэгийн хүчтэй урсгал ус нь хамрын төрөмлөгдсөн ням вирусыг урсган гадагшлуулахад туслана. Харин далайн усны ашигтай бичил элементүүд нь хамрын хөндийн салтыг нөхөн төлжүүлнэ. Aqua Maris хамрын ханиадны эсрэг далайн эрч хүч. Ердийн шампунь хагийг ихэвчлэн өнгөц ууж арилгахаас биш. Их ус үртийн тэмцэж чаддагыг та мэдэх үү? Урвалсан үйлчилгээтэй шинэ хайдын шовдрос таны үсийг хагнаас 100% хүртэл ангичруулж уугүй сайхан харагдуулна. Танд хайдын шовдросыг зөвлөж байна. Амьдсан сайхан бүхнийг айхуулсан дуугаар хүргэе. Аз жаргал баяр баясаал амтагтал энэ дуугаа дуулъя. Хамт олон нас нөхтөрөө хайртай гэр бүл бүгдээрээ хамгийн сайн хүссэн дуудъя. Аз жаргалыг хүсье. Алгадаш бүгдээрээ. Oh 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 oh. Амжита бүдэшээ.
Аз жаргалыг хүсье. Ач тустай бүхнийг хий. Аз жаргалыг хүсье. Амтлаад KFC. Усанд орхон хүүхдийн хувьд тоглохтой л адил. Харин ээжүүдийн хувьд